За баярлалаа. За тэгэхээр энэ үл ийм л юм л та их хурлын шийдвэрийг гаргахдаа үнийн өсөлт нэгэнт гарсан гэдэг нь тодорхой. Тэм учраас улсын төсөв өрнгөр уултаар төсөл арга хэмжээ хэрэгжүүлж байгаа гүйцэтгч нарт үнийн өөрчлөлтийг тооцож оруулж ирэх гэдэг юм л чиглэл өгсөн. Тэгээ нэг хэсэг нь материалаа сайн бүрдүүлж өгсөн, лоббигаа сайн хийж гүйсэн гэж оруулаад нэг хэсэг нь аймагаараа жагсаалтад явуулсан тэгсэн юм гисэн гэдэг. Тэгээ энэ манай энэ төсөв эрхлэн загсч нарт их буруу байгаа байхгүй юу? Саяны Мөнхбаатар сайдын ярьж байгаа нэг юм яг үнэн. Нөгөө эрхэн шилжсэн нөхдүүд төрөөс авч үзэхгүй байгаа байхгүй юу? Орон нутг руу одоо аймаг руу эрх шилжсэн нөхдүүдэг заа нэмэгдвэл нэмэгдэв байвал бай гэнгээ шидчих байхгүй юу? Бараг хасахгүй чиглэлтэй болчихж байгаа байхгүй юу? А өөр дөр нь байсан өөр дөр нь ялангуяа тэнцэ зарлцсан нөхрийг бол бараг нэмгээгүй бахтан барайг үчичих байхгүй юу? Яг тэр үлийн дотор сарагдчихээн би энэ босрлын сайд сая нэрвэлэндийн сайд эдгээр юм харлаа. Манахаас эрхэн шилж өгөх нөхрөө дахиад орцсон явж байгаа байхгүй юу? Өөр өндөр үнэтэй цогцсон эдгээр юм байна. Одоо барилгын дуусаагүй ш. Би нэрстэн хэлмээр байна. А гэтэл нэг орон нутгаараа яваад зал уу ядарсан юм дороосоо ингээл юм өмнө яваад ирсэн нөхдүүдийг та нар бүүнд нь гасаачж байгаа байхгүй. Манахаас гээд өнгөрсөн жил 12 объект байсан. Зөвхөн нэг нь үнийн өөрчлөлтөнд орсон. 11 нь ороогүй. Босрлын 7 объект, эрүүл мэндийн 3 объект, юуны соёлын 1 объект байна. Ингээд 4 объект байна. 11 объект байна. Огт ороогүй. Тэгэхээр бодвол өөр хангад үнийн өөрчлөлт болоогүй юм байна үү? Юмх хатар сайдыг л хэжил үзлээ л дээ. Гүрэнгад үнэ өөрчлөлт гараагүй юм байна. Бусд бүх газар гарчихсан юм байна л гэж. Тэгээ асуудалд бол манайхны хамтж байгаа хандлага ердөө ине л байгаа байхгүй юу? Хөөцөлтөөд гүйгээд лоббитод байгаа нөхдөдөнд ороо явчихдаг. А нэг аймаг сумаараа дамжуулаад ном журмын дагуу юм хийг явуулсан нөхрүүд уучлаараа гэж шидэгчдэг байхгүй юу? Энэ дотор хоёр нь бүр ажиллаа хүлээлгээд өгцөн шүү. Тэгээ иймэрхүү байдал данч байгаа. Энэ дэр бол би юу гэж хэлэх ч бас санал нь гарц гарах хэрэгтэй. Ирсэн ирээгүй лоббитсэн лобби гэдэг горын ялгаж болохгүй ээ. Хайтханд үнийн өөрчлөлтөнд хамрагдсан байхгүй на барилгын компаниуд чинь. Би анхаарал нь нодны хүртлэх зарчим хэлжсэн байхгүй юу? Компаниудаар янз бүрийн бичиг цаас болгохоосоо илүүдгээр бараг таны үнийн өөрчлөлтөд мэдчихэж байгаа учраас бараг одоо объектийн том байгаас хамааруулаад явчих ёстой байсан байхгүй юу нодно? Тэгээгүй байхгүй юу? Магдлангаар юу нэгдгүүл нин нүгөө ирэхэд лоббигоор л явж байгаа байхгүй. Тэгм учраас бол энэ нэг тийм цэвэр сайхан зүйлч болсон юм байгаагүй. Тэгм учраас би одоо юу ч гэхээр одоо ингээд үлдсэн объектуудаа таа бүхэн гац гаргаарэ. Ингээ хаачч болохгүй шүү. Эцсийн эцсийн объект ч зогсож шүү. Гэтгийг л би хэлье. Тэгм учраас одоо яах юм барилга отойгт юм сангаа ямар ярьж байгаад энэ дээр гац гаргаж эсвэл нэг хугацаагаа жаахан сунгаад юм аваад явах юм бөө. Эсвэл эрэх жилд нь ингэж оруулах юм уу? Энэ дээр заавал нэг юм гарах хэрэгтэй шүү. За,